За сайн бацхан өрхөн өнөө төцөгчтэй ингээд энэ хүү бичлэгийг үзэж байгаа. Энэ өдрийн мэдээ та бүхэндээ хүргэе. Тэгээд яг одоо та бүхний урд цоо шин тоогооч болох Мэклиг урж ирлээ. Тэгээд өнөөдөр хэдүүлээ яагаад тоогооч Мэклиг гэж нэрлэснийг та бүхэн тоглоомоо сараад ойлгож байгаа байх. Өнөөдөр хэдүүлээ Cooking Simulator тоглох болно. Тэгээ би ерөөхдөө сая даалгавруудыг биелүүлэх гэж үзлээ. Бүр амар хэцүү мэн зүгээр. Боли зүгээр. Тэгээ өнөөдөр хэдүүлээ зүгээр гоё. Яг ямар хоол хийх вэ гэхлээр заяо. Хэдүүлээ өнөөдөр. За яг эхлээ яг юу байгаагаа ингээ яг харчаад байгаа яг ямар хоол хийхээ хэлээ. За нэг төмс wine өнөөдөр хэдүүлээ. За жишээ энд гоё юм байна уу? Гоё. За бид нар болохоор яг юу байна уу гэхээр энэ юу байна? Тэгээ мах байна. Тэгээд нэг будаа мутааны байх уу? Гоё юм байна уу? Where is гоё юм байна? Oh my god. За тэгээд хэдүүлээ зүгээр хэдүүлээ гоё. Өглөөний цай бэлццгээ. За тэгэхэд хэдүүлэнд нь өндөг хэрэг болно. Нэг ширхэг өндөг. Тэгээд мах хэрэг бол за өглөөний ооланд ч одоо за төмс өглөөний оол гэх юм чээш юм бас нэг нэг арай нэг өөр нэг гоё нэг зүгээр нэг зууш гэх юм уу хөнгөн зууш нэг тийм их хоол олв ш гэхдээ зүгээр өдрөө олгож мэдхгүй. За тэгээд хэдүүлээ нэг тиймэрхүү нэг хоолны маягийн юм хийцгээ тэгээд за гурван төмс гаргасан. За тэгээд нэг луун чи юм нарих юм уу? Юм л нарих луунгаар ирчих юм уу? За нэг хоёр луун багт болондоо тэгээд юуны махаар ирэх вэ? Царь. Усаасж байгаа юм байна за. За энэ яг нэг хөлдөө нэг сайхан монгол мах шиг харагдаж шүү. За тунаа байна. Тунааны махаар ирж болно. Оо за дахиад яг болно. Дахиад бүр яг болно. Бүтэн гоёын шарна тахэний хоёр гоё энэ бараг бүр амар хүн доол болчтой гэсэн хөнгөн зууш мууш гэсэн чи. За тэгээд за өөр юм бол байхгүй. За тэгээд юун дээр ихэ гэхлээр бид нар пан дээр хийх болно. Пан энэ дээр яг юу ш байдгүй юм бэ? Вай болем энэ дээр ягаад юу ч байдгүй юм бэ? Please tell me why. Оо бэн заавчлаараа. За яста тэнийг юм басна шүү. За үү эхлээд үү хайруулын тавг мавг гэж солирч ахаар төмс өмсөг гэрчи энэ ч одоо сайхан ширэн дээр нэг төмс л үлдэн. За энэ ийм утга яа. Зэ. Йоо би ямар гоё ирчихэж байна ч гэж. Хачаар би өмнө нь хертсэн төмснүүдтэй бүр амар муухай ирчих гээд наа. За бэж. За чи бэж зөө. За би эхлээд энэ пан. За эхлээд тосыг гэж жоохон нэг халаач ийтэ энэ ч бас нэг. За тахианы махачтай явахтай дараа нь хийхээсээ би бас хоол хийх дараалсаа мэдхгүй за. Оливын тос байна уу? Аа энэ оливын тос яа. Бидний рекламддаг оливын тос аа. Бидний ч гэсэн зөв рекламаар гардаг оливын тос аа. Аа. Oh my god, хэрчгдээчтэй. Сүсгдээчтэй. За мэдгүй амар том хэмжээний төмөс болоод байна. Аа та нар аттай хоёр шүү. Хурсараа гойчоор за энэ төмс арай хэтэрнэ. За ингээл болоо зүгээр. Халаа. Яа, манай төмс ол нэр үнэхээр гоё харагдчихвэ шүү. За тэр оронд хөтөллөө гэлс. Луун гарч хэрэгтэй байгаа. Аа, гэлцээрэй. Үй, болно. Яа, энэ өстө гоё харагдчихвэ шүү. За энийг тавг авчихгүй. Тавг.
зайлв энэ бүр том дээр нэ. За манай энэ бол болно өө болно. Оо тос нь гоччихъя. No, why you асгарах? За яг хөө тэгээд нэг ихсгий гэдэг юм тавьчлаа. Энэ халуун болохоор хэдүүлээ. Энүүг хавчаад хитсхэй. Ой, энэ яагаад нэ? За мэдхгүй. Энэ хэсэг төмс мөмс бол яах вэ л вэ нэрээ? Залуу одоо нэрээ нэг жижигхан. Жижигхан ч гэжтэй би гэл л да. За одоо тэгээд нэг усыч чи. За манай луун бол гайг баха. За одоо шууд би бүр амьдралынхаа бүр амар юм хийх чинь. Зүгээр шууд грил пан дээрээ зүгээр би зүгээр тосхийж агаал зүгээр дахиагаа шарлаа. Яа. За одоо манай тахианы мах хол яах вэ тэгээ болно угаасаа тэгээд. За өөр юу хийх болох вэ хэдүүлэнд нь. Хэдүүлэнд ч одоо өөр одоо. Нэг одоо дин минес одоо нэг амттай шимттэй. Хажууд нь нэг сайхан хажууд нь нэг сайхан хачир мачир. О брокколи найс май дуртай ногоо маань. Брокколи нашир мамаа брокколи. Гур бахт бол дөө их хэрэггүй гаса. Ой. Болсноо. Яа, за одоо болж ах шиг байна. За тавга бэлт бэлтээ. Оо за манай төмсөөд нэр гоё ар. Ёо! Оо чаавас. Оо яна уу? Шани сани шарсан төмснүүд тажиж юу? Оо бичтээс азгүй юм бэ. Оо за yes. За thank you my friend. За одоо нөгөө дахиад нэгс шарья. Яхта тэгэл ямарч лоонг бол болох юм дээ. За дахиад ингээ унчлаа бас. За энэ брокколи болно. Бүр арай амар харагдаад байна. Тунана тунана уна. За ингээд одоо тэгээ өөрөө одоо тэгээ эдит өө тэгээ одоо тэгээ яг тэ брокколи гэдэг нэг амар гоё юм аваадсан чинь амар шил хэрэггүй юм авцсан. Зя тэгээ энэ хөө бичлэг юм үзлээ бүгд юм шигэрлээ тэгээд ихэд өвчлэг өөрөө түрүү дуусчихээ тэгээд тогооч мэгли таунд байсан да бүхэд юм ашиг баярлаа тэгээд ямар ч хэсэн өнөөдрийн бичлэг хэдүүл ямар ч хэсэн тогооч мэгли бол чадлаа тэгээд ямар ч хоол хийснэ мэдгүй зүгээр тахаа шараал төмс шараал зүгээр ямар ч хоол хийхээ мэдгүйгээр зүгээр юм хийчлээ за тэгээд хөвчлийн үндэснаа бүгд баярлалаа тэгээд таалагдсан бол мэдээж лайк subscribe авчи дараарай тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа түр баяртай залуусаа Mickley, yeah, it's your big day. Incredible job. I know we had our differences, but today I just wanna say a congratulation. It's a celebration party all day. I've been waiting. A congratulation. 화려한 모름 가에 I just wanna.